Мантаатан Цогтайж тэ одоо ер нь тухайн үеийн бүх кино хөгжмөө өөрсдөө бичдэг байсан байгаа байхгүй юу. Тэнгүүт за тэрнээс ингээ хойшоо угаасаа ингээд за 2000 он гараал ингэнгүүт чинь яг нөгөө зүгээр ингээд бэлэн юм бусдаг мусдаг зүгээр ингээ шуум юм гэхээр бараг ингээд нэтээс татаад тавьдаг ч юм уу, sound effect тийм болцсон тий. Яг тэр үед бол би чамд хайртай хоёр хөгжмийн зохиолч нь Болд шүү дээ. Хүний соёрхолт тий. Манай Камертоны Болд. Гэхдээ эхнээсээ дуустал track list нь бүр дүүрэн байгаа сте. Тэгээ яг track list нь аймар гоё. Аймар гоё байсан. Тэр track list-ийг олж авах гэж би бол нэлээд юм болж байсан санагддаг. Тэгэл тэрийг олж авчвал би бөөн баяр болж байсан байхгүй. Яа, бүр яг full track list дээр ингээ олцсон. Тэр чинь нэг Healing AIDS одоо тэр эхний угаасаа яг эхний анги дээр нь ингээд аяа байгаа тавьдаг байсан шүү дээ. Тэр нь нэг Healing AIDS гээл. Тэр нь яг ингээ бас дангаар яг track list нь дотор ингээ ороод ирсэн. Тэгээд тэн дээр чинь анхны би чамд шиглэн бас шиглэнгийн нэг дуу муу байдаг шүү дээ. Би даарч байна марч байна тий. Тэгэл яг тэгэл араас нь сайн уу амьдрал юм байгаа. Бас ер нь full хөгжим нь аймар гоё шүү дээ. Хөгжим нь аймар гоё. Тийм. Тэрийг би бас яг тэд нар тэгэхдээ тухайн үед аймар гоё нь тэр кинонд ашигласан тэр өөрсдийнхөө зохиож яг оруулсан дуугаа track list ингээд одоо хэн ч анх тэрийг гаргаж чадсан одоо бүүм. Тэгээд ямар ч байсан ингээд тараачихсан. Тэр нь надад бол аймар гоё санагддаг. Яагаад гэхээр тэр аяыг ч юм уу тэр дууг ч юм уу тэр хөгжмийг сонсоход шууд тэр кино дахиад тоглогддог байхгүй. Зургийн цомог анхны хайр зөөлөн үнсэлт чиний хэл байсан.